Sometimes you just feel tired, feel weak. And when you feel weak, you feel like you want to just give up. Сайн та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би та бүхэндээ дэвчээр бүхнийг ялна гэдэг сэдвээр ярилцах хүсэлтэй байна. Үндхийг дарж байж төдийхөө болгохын адил бүх юм дэвчээр хэрэгтэй. Яг зарим хүмүүс амжилтанд хүрээ, зарим хүмүүс амжилтанд хүрч чаддаггүй. Амжилттай хүн, амжилтгүй хүн хоёрын ялгаа юу вэ? Тэгэхээр амжилттай хүн, амжилтгүй хүн хоёрын хоорондын ялгаа бол дэвчээр цөхрөлтгүй зам байдаг. Амжилтанд хүрэхэд хугацаа шаарддаг. Амжилттай хүмүүс хэдийн үр дүнгээ хараагүй ч үзээгүй ч гэсэн хийж байгаа зүйлээ цааш нь тууштай өргөжлөж чаддаг учраас тэр хүмүүс амжилттай байдаг. Харин амжилтгүй байгаа хүмүүс хэдий хийх юмаа хийж эхлүүлсэн ч гэсэн үр дүнгээ хараагүй тохиолдолд түндэ шантарч замын дундаас бууж өгдөг. Тийм ч учраас тэдгээр хүмүүс амжилтгүй хүмүүс байдаг. Нэг эмэгтэй дээр жишээ авч ярил л да. Энэ эмэгтэйг Алимаа гэд нэрлэчихээ. Тэгэхээр Алимаа хамгийн сүүлд их сургуульд байхдаа бие тамир спортоор хичээлж байсан. Харин сургуулаа төгснөөс хойш бие тамир спортоор ганц ч хичээлээгүй. Тэгээд Алимааг одоо 35 настай гэж үзэхэд нийт 11 жил бие тамир спортоор хичээлэггүй гэж үзэж болох юм. Тэгэхээр Алимаа 35 насндаа бие тамир спортоор хичээж эхлэх шийдвэрийг гаргажээ гэж бодъё. Тэгэхээр 11 жилийн турш хөдөлгөөнгүй байсан тэр биеийг хөгжүүлж эхэлж үр дүнгийн үзхийн тулд яаж ч бодсон бүгд багаар ботход 10 сарын хүч хөдөлмөр цаал шаарддаг. Тиймээс Алимаа дор хаяж 10 сар тасралтгүй хичээлснээр үр дүнгээ үзэж эхлэн гэсэн үг. Харин Алимаа 1-2 хоон сар хичээлээд үр дүн гарахгүй болоход бууж өгөх юм бол хизээч хүссэн үр дүнгээ үзэж чадахгүй, амун хизээч амжилтанд хүрэхгүй гэсэн үг. Тиймээс бидний төвчээр зөвхөлтгүй зан маш хэрэгтэй байдаг. Бас нэг жишээ татъя да. Саяхан би Зиг Зиглерийн номыг уншиж байхад энэш тиймээ хэлсэн үг байсан. Тэгэхээр энэ үг юу вэ гэвэл нэг сөрөг бодлыг устгахын тулд 11 эрэг бодлыг оюун ухаандаа суулгах хэрэгтэй гэж хэлсэн байсан. Тэгэхээр хэрвээ өөрт байгаа сөрөг бодлуудыг устгахын тулд ганцхан эрэг бодлыг ганцхан удаа бодоод өнгөрөх юм бол бидний сөрөг бодлууд алга болохгүй. Харин бид эрэг бодлуудыг олон янзаар өргөжлүүлэн бодсноор сөрөг бодлоо эргээр суулж чадах жишээтэй. Тиймээс дэвчээр болон зөвхөлтгүй зан хөгжүүлэхийн тулд хоёулангийн цогт нь хамтдан хөгжүүлэх хэрэгтэй. 20-30 40, 50 жилийн турш эзэмшсэн дадал зуршлыг өөрчилж цоошин дадал эзэмшхийн тулд бидэнд хугацаа хэрэгтэйгээс гадна хүч чармаа зайлшгүй хэрэгтэй байдаг. Бид юун дээр анхаарлаа их төвлөрүүлнэ тэр бидний бодол болж байдаг. Энэ бодлын дагуу бидний тархинд нейрон сүлжээ үүсч байдаг. Энэ сүлжээний дагуу бидний байнгын бодол үйлдэл болж, улмаар үйлдэл бидний дадал зуршлыг үүсгэж байдаг гэдгийг шинжлэх ухаанаар батлсан байдаг. Энэ тухай би өмнөх бичлэгдээр бас оруулж байсан. Үзээгүй бол доорх линкийг дараад үзээрэй. Тиймээс бид өөрсдийн зорилгын дагуу зөв үйлдэл хийх бүрд шинэ зөв дадал үүсгэх төр сүлжээсийг дахиндаа үүсгэж байдаг. Өмнөх муу зуршлыг зогсоосноо түүний дагуу үүссэн сүлжээсийг устгаж байна. Шууд өөрчлөгдөх тодорхой хугацаанд тодорхой юмыг давтан хийснээр өөрчлөгддөг учраас өнөөдрөөс та ямар нэгэн өөрчлөлт хийж байгаа бол эсвэл ямар нэгэн шинэ дадлыг эзэмшиж байгаа бол өөртөө тодорхой хэмжээгээр дэвчээртэй хандахыг санал болгож байна. Тэгэхээр бид хүнл болсон хойно дунд нь бүдрөх, ойжох тохиолдол мэдээж зөндөө гардаг. Гэлээч гисэн шантарч бууж өгөх өрн хийх ёстой юм өргөжлүүлэн хийх нь маш чухал. Үүний тулд бид нар стратеги өөрчилж болно, төлөвлөгөөгөө өөрчлөөд дахин үзэх хэрэгтэй. Хамгийн гол нь итгэлтэй, дэвчээртэй, мөн зорилготой бат зогсож цаашид тууштай өргөжлүүлэх нь хамгийн чухал. Хэрвээ энэхүү видео танд таалагдсан бол найз нөхөдөө цааш нь дамжуулаарай. Мөн та